Эй за WhatsApp ингээд YouTube-ийн дахиад нэг шинэ бичлэг орж байна. Ер нь хэрэгтэй нэг сар 10-12 хоногийн дараа. Тэгээд удахгүй ер нь блог орно. Тэгээд яагаад бичлэг хийгээгүй, удаамчлал хийгээгүй тайлбарлаа. Тайлбартай бичлэг орох болно. Тэгэхээр яг одоо болохоор ямар бичлэг орох гэж байгаа. Тэгэхээр миний нэг хэдэн хоног omegle дээр суусан хайлайтууд байгаа. Тэгээд миний хувцснууд ингээд зарим бичлэгнүүд ингээд өөрчлөгдөд ижиж магадгүй. Яа гэвэл ингээд сая хэлсэн шил ингээд олон өдөр ингээд өөр өөр өдөр ингээд суугаад тэгээд тэр өдрийнхөө хайлайтыг оруулсан байгаа. Тэгэхээр таалагдах байх гэж найдаа. Тухлан суугаад clench your butts and watch the video. Thanks. Амар тэнэг юм ярьсан надад сая. Юу? Монгол хэл чуваа юу гэхээр юу шүү дээ. Ёо, Монгол хайртай гинэ нэг нэгэр. Оо shit. Янц өрөө нөхшөн. Стрим явж байгаа юм шиг тэ өгшөө. Сайхан минт үргэлжлээд өгөл. Өргөр болно штэ. Өдөр арай шиний минт. Ээ. Би яг тэ чи яруу гөрхи. Би стример. Хай бро. Би стример би. Хуй. Хай. Оо яа. Яс гоо хийдэг тий. I saw my cheetos, I said, oh, so, to be narrow, and don't dust, don't let me just a little. Is it? Don't bother that. It's you, what a time. How does it get? That's a new way, that I'm dead. Үй түм бадарлаа. Чи яагаад над руу харахгүй юм бэ? Энэ хараа л эцэг камер л угнаа шаардаа. Нэгэ ташаа. Би байхгүй чи санаа зов. Эцтэй юм дэй. Арай. Наалта бадмаа. Э? Наалта бадмаа. Дэм. Их царайлаг юм. Би хэлж байна. Чи жоохон юм шиг ярилцчих. 2000 оны 2012. Ой ой. Чи камер руу гартаа. Юу чи чим бүр стример боо юм шүү. Чи камер руу гартаач. Чи юу гэж good stuff, bro. I have something for you. Alright. Just go to it. Чи найзуудаа зориулж юу хэлмээр вэ? Wait. Хуй зато. Аа. Хуй ээ, нааша хараач. Ярээ чи чи өөртөө хаашаараа. Шингэн ти өөр нэг юм эсвэл тэгээд ээ болчихсон юм. Аа. Тонхтой. Юу хийж энэ? Сооч юм байна. Яа, яаж ийна? Яс би. Нис манай өрөнд юм байсан юм. Аа. Тэгээд яасан юм бэ? Юу вэ? Зураг дарсан. Зураг дараагүй юу зураг? Хасаж. Би яаж зураг авах юм бэ? Ингээд бичлэг хийж байгаа ч яаж ингээд зураг авах юм? Тэгээд яг ингэж байгаа ч гэсэн ингээд. Тэгээд гэрнээс гэрлээс надад. Хачаад таатай. Яа, арай. Чи хэдийн хэл мэддэг вэ? Яг бүрэн дүрэн төгсгөл.
Одоо чинь Солонгос англи хоёрыг бас бас зүгээр дээрээ нэг. Ютубер, стример, о май гад. Яа! Би стример тоо. О май гад. Стример шт. Чи тэр микен дээр аймас өгөлцсөн юм уу? Аймас өглөө шт. Нойс биш та. За, амжилт хүрээ. Тэг өшөө олон ютубер төшиг тэ хамтарч коллаб хийгээр баярлалаа. Йоо, ши. За. Ирүүлэр бол гээ. Яга зураг авсан бэ? А? А? Яга зураг авсан бэ? Би зураг аваагүй. Өглөө хараад байна. Би зураг аваагүй, юм зураг хараад байна. Тэгвэл энэ гойч хэвч байна уу? No. А тийм үү, тэгвэл энэ гой байцлын юм байна уу? No, яга камер зураг авсан бэ хэлээ. Би зураг аваагүй гэдэг шүү дээ. Яагаад тэр бас хамтаа харсан зүндээ эргүүлсэн. Түмэгийн бичлэг таалагдсан бол лайк шир. Yeah.